За, хамтдаа гүйцгээе. Би өнгөрсөн бүтэн сайн өдөр тэнгисийн эргийн хацгийн ресторан дээрээс нь харж байгаад энэ 7K Club гэдэг гүйдэг community олоод бүртгүүлээд энэ 7 хоногт гүйсэн. За, тэгээд өглөө босонгуутаа ямар ч байсан гоё хоол хийж идье даа гэж фейлдэж явж байгаа. Тэгээд хувцас хунараа өмсөө бэлдээд гарсан байгаа. Цагаан юм өмсөж гарсан ер нь жоохон буруутсан юм шиг санагдсан. Яагаад гэвэл цагаан юм өмсөхөөр цаг агаар ерөөсөө байгаагүй, аймар шороогоор шороод жоохон хог шиг байсан. Тэр өдрийн цаг агаар. За, тэгээд юм хумаа бэлдээд өмсөж байгаа. Тэгээд за, мэдээч хэрэг гүйх гэж байгаа юм чинь метрикүүд нь хэрэгтэй гээд Apple Watch-оо зүүж байна. За, тэгээ бас муухай үнэртэй яах вэ гээд үнэртээ бас түрхэцэн байна. Тэгээд энэ өдөр уг нь 10 градус гээд дулаахан өдөр байсан юм шиг боловч яг үнэндээ аймар хүйтэн өдөр байсан. За, тэгээ мэдээч хэрэг гоё UBK барилдаад явж байгаад найзуудтайгаа уулзсан. Би нэг эрэгтэй найзтайгаа гүйсэн байгаа. Тэгээд энэ манай эрэгтэй найзын найз охин манай хоёр нь байна. За, тэгээд ер нь бол гүйж байхдаа аймар үхсэн, бүр бахардаа. Тэгээд яаж ингэ харсан чинь манай найз бас үхсэн явж байсан хажуу талд. Тэгээд бид тэр ер нь 4 км гүйсэн мөртлөө нэлээн л жоохон хэцүү байдалд орсон чинь хажууд нэг хүн дууганцаа. За, тэгээд нэг юм гүйж дууссан. Тэгээ гүйсэн чинь ер нь хэцүү биш үү? Бодож ирснээс тэ 4 км гүйсэн мөртлөө бахардаа цээжээр өвдөөд үхэхээ шахсан. Тэгээд 100 болохоос өмнө ямар ч байсан 4 км-т асуудалгүй гүйдэг болчихъё гэдэг зорилго тавиад дуусгасан байгаа. Бид тэр дуусчаа сайхан веган хоол идэж сууж байгаад гэртээ харьсан байна. За, та нар бас тэгээд гүйгээд үзээрэй.